Найз минь явда, чи минь явда, яагаад заавал амьдрал чамд татуу хөдөө хандна вэ? Бид нар андыгаа дурсан сануулсан сон миний найз минь. Би цаашаа хэзээ ч гүйж өгөхгүй. Санаа зовчихгүй учраас би хэзээ ч гүйж өгөхгүй. За минь байцгаана уу, тэгэхээр энэ удаагийн бичлэгээр би та бүхэнд гэртээ хэрхэн караоке одож болох вэ гэдгийг харуулах болно. Тэгээд юуны өмнө яаж гэртээ караоке одох вэ гэхээр DD шинэ 815 дугаар сувагт байрлах шинээр нэмэгдсэн DD караоке гэдэг суваг дээр бид бүхэн сувгаа тааруулаад тэгээд тэн дээр гарч байгаа дууг дагаж дуулах болно. Тийм, тэгэж караоке одож болно. Тэ. Тэгээд яг энэ DD караоке гэдэг суваг нь болохоор DD-ийн супер багцанд давхар багтж байгаагаас гадна тусдаа нэг сараар нь сунгаад явах боломжтой юм билээ. Одоо тэгээ шууд 815 дээрээ 50 энэ Kung Fu Panda үзчихсэн. Тэ. За энэ жахав дээ зүгээр яг одоо суваг дээрээ тааруулаад тавья. За 815 гээд. Тэгээд одоо болохоор энд Ice Top-ын дуу шууд явж байгаа байхгүй одоо энэ үнэн тасархай таашаалаа чичи нар гарахад дургүй хүрэн хөшигний цаана ла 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 ямар балиар заваан юм бэ анараа нэ түргээд дэлгшөн амар тайван байл гэж хөршүү түгшээ үлээ гэд бон гараа нороод ү па па тэ бүү а бүү оцолоо авалаа тархи минь давлаа одоо боли ниси ниси олуулаас оруулаа нэмэр дэси дэси. Энэ Ice Top хамтлагийн дуунууд бол угаас аймар ийм хурдан хэмнэлттэй ёстой зүүн дуунууд одоо ингээл оцолоо авалаа тайлаа боли ниси ниси олуулаас харуулсаар санах надад байдасан зэнд бүр ахиад sorry боли хэри тэси пики пики хэн хүнгүй намайг одоо урдаас хойноос дээрээс доор сүрний сарах манд ярьцээ манай хүмүүсийн тэтэм тэтэм чэрэ чэрэ энэ үл яг би гэртээ ганцаараа байгаа болохоор яг гэртээ яг ийм иймэрхүү дуунууд дуулаад байна гэдэг бас эвгүй л дээ. Яг та нар бөөндөө ингээ те яг ингээд энэ бол ингээд заавал караоке орох шаардлагагүй болсон, зүгээр зурагтан дээрээ 815 дээр DD штэ бол 815 дээр тааруулаад тэгэл ингээд дуу ингээд сонсоод. Гэтэ яг энэ дээр ингээд хөтөлбөрүүдийг харангуут яг ийм цаг цагтай одоо энд жишээ нь Ice Top, Monto Rap-ийн дуунууд, дараа нь Болдбаатар, Gang Bay, Даваа Далаа, Анхаа гэдэг ингээд энэ хөтөлбөрүүд нь байгаа байхгүй юу. Тэнгүүт бас дээрээс нь одоо ингээд энэ дээр QR-ыг M Music application-аараа уншуулад өөрсдийнхөө дуулахыг хүссэн дуугаа тааруулж болох юм шиг байна лээ. Ой ой боли ниси ниси олуулаас харуул саруулаа байсаа тийси амасхи бүгд али али. Яг би энэ дууг сайн мэдэхгүй юм байна. Хүүхэд байхад. О о о no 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 no. За бич. Я Оо no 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 no. Нүдэ аяна дэшээ тэнгэрт нэснэ нэс хүчтэй сороод би алуу битгий бас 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 мама папа капа квакт мэ мама папа пакт мэ дагаж яваж э папа папа пакт мэ өнөрөө түүний зэсэг сорыг зөөсаа зон бидүли бөлж суулгаа бид нар ёо би бол бүр барахчгүй юм байна. Тэгээд та нар бол өөрсдөө туршиж үзэж болно. Тэгээд DDШ 03 төхөөрөмжөөр ингээд шинээр нэмэгдсэн DDШ караокег ашиглаж болох нэ. Тэ амс хийя бүүр дали аль ахи сори боли бичи бики бики оцол оволо тарих тамин надад бэнги ниси олуула соруула саруулта эзэн амс хийя би бүр дали аль аль дахиад сори сори диси диси бики бики. За ингээд дуулж байна. 7 6. За ингээд Ice Top-ын дараагийн дуу 7 6. Энэ мэддэг дуу юу мэддэггүй дуу юу аль. Хийвэл хий хийвэл хий хийвэл хий хийвэл хий. За нэг дууг дуулж үзээ тэгээд хийвэл хий. Би Монгол улсын хууль, ясан нийгэм мөн энэ миний талаар хэлэх хэрэгтэй гоо. Миний хайран залуу насыг чичи сүтгэж байна. Миний ард түмний харийнхан автобуслалаа. Йоо ямар аймар хүүхдээ би төр засаг байв. Хамбан малнууд газар нутгаа зарах чинь нэгтэж байна. 76 та нар арай дэмдэж байна. Та гишүүн боллоо гэдээ энэ ард түмний юу өөрчлөгдөв? Таныг гишүүн болсноор танай ёо энэ бүр аймар юм. Diss хийсэн дуу юм те. Тэгээ иймэрхүү дуунуудыг сонсох боломжтой байна. Тэгээд гэртээ караоке хийж болох нэ. Уаа! Би одоо нэг гоё дуртай дуугаа тайграад саагвал саагчмаар л байна. Гэхдээ яг энэ бол энэ Пүү 706 хий 76 хийвэл хий 706 хийвэл хий 76 аймаар нэг юм төр тэрсэлсэн дуу гэдэг те. Малх цус бохирдож бохирдаан ичээдэ нийгмээ толгой томтой томчууд ядарч зууртаж байгаа төлбөөс эргээд энэ чадахгүй тэ авлигал авчин тэ уурласан бухимдсан хүмүүс талай дүүрэн тэ өлсөн өлсөн очин өрөөсөн итгэлийн 18 мянган хүүхдүүд үлээс айн удам газар чайн мэргэн бүртээ онотуу хэн дуртай мөнгөтэй нийтэх хоёр их орон нүүлтгөө ядарсан бадан компани эрхтэй тэтгэгч бата яг боломгүй гэдэг гэдэг одоо та нарыг авч байгаа тийм. За нэг иймэрхүү байна. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. Тэгээд би одоо ингээд цаашаагаа нэг гоё gangbang-ийн дуу гарч ирвэл дуулаад тэгэл тэгээд аа тэгээд баяртай. Дараагийн бичлэгүүдээр уулзцгаая. Am I so fast as lightning? Who? A little bit pricey, little bit pricey, life is your rising. Skadoosh! One, four, five, eight, who, ha, am I so fast as lightning? Little bit pricey.